Фүүин их сургууль Гавшин хотын төв хэсэгт байдаг бөгөөд цэвэр тунгалаг нуурын дэргэд оймодоор бүрхэгдсэн 75 мянган га орчим талбайтай оюутны хотхонд байрладаг юм. 1958 онд 5 жилийн сургалттай сувлагч их баригчийн техник ком болж анх байгуулагдсанаас хойш асар хурдтай богино хугацаанд амжилтанд хүрсэн юм а. Нүр хөдлөмөр зүтгэлийн үр дүнгээр 1997 онд технологийн институт болж 2000 онд 9002 олон улсын стандартыг хангажээ. Эрдэмтэд багш ажилчид, шилдэг төгсөгчдийн шаргуу хөдөлмөрийн үр дүнгээр эрдэм судлалын салбар доктортой хөгжиж, эрүүлийг хамгаалах совилгын ухааны салбарт өөрийн гэсэн байр суурийг өгдөөсөн. 2002 онд Фүүний их сургууль боловсролын яамны албан ёсны зөвшөөрөлтөөр байгуулагдсан бөгөөд 2009 онд тус сургууль Өмнөд Тайваны хамгийн шилдэг совилгын ухааны их сургуулаар шалгарчээ. Одоогийн байдлаар Фүүний их сургууль нь төгслийн дараах сургууль, бакалаврын зэрэг олох сургууль, 5 жилийн сургалттай совилгын их сургууль гэсэн бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаа явуулж байна. Бакалаврын зэрэг олгох, совилгын эрүүлийг хамгаалах эрүүл мэндийн шинжилх ухааны байгаль орчин, амьдралын шинжилх ухааны сургуулиуд болон хүмүүнлэг, менежментийн коллежууд зэрэг олон төрлийн мэрэгжлийн сургалтуудыг зохион байгуулдаг. Бид нэр Тайваны Гавшон хотын захад байрладаг Далио гэдэг хотоос та бүхэнд мэдчилж байна. За энэ бол Тайваны одоо өмнөд хэсэгт байрладаг хот байгаа. За энэ хотод маань Фүйний их сургууль гэдэг сургууль байдаг. За энэ сургуульд маань өнөөдрийн байдлаар бол 4 монгол оюутан суралцж байгаа юм байна. За энэ Фүйний их сургуулийн онцлог гэвэл сувилах үе эрүүл мэндийн чиглэлээр хүмүүнлэгийн чиглэлээр бас хөтөлбөр хэрэгжүүлдэг ийм сайхан сургууль байна. Тэгээ өнөөдөр бид нэр ярилцах байгаа хүмүүс маань бол Фүйний их сургуулийн гадаад харилцаа эрхэлсэн захирал Ноён Тинчен Хуан байгаа. За энэ хүмүүс маань бас Японд олон жил суралцж байсан, японоор бас чөлөөтэй ярьдаг, бас Монголд бас өмнө очиж аялж байсан, үзэсгэлэнд оролцож исэн Монголд бас тийм сэтгэлтэй, зүрх сэтгэлтэй юм хөгжилтэй юм сайхан хүн байгаа. Тэгээд Mr. Тинчен Хуан. Good morning. Hello. Сайн байна уу монголчуудаа? Намайг Тинчен Хуан гэдэг. Фүүний их сургууль тавтай морил. Манай сургууль Тайван орондоо нэрд гарсан том сургууль гэдэгтээ хинч марахгүй лээ. Ялангуяа совилгын чиглэлээр олонд танигдсан. Манай сургууль гадаад оюутнуудад тэр дундаа монгол оюутнуудад илүү илгээдэг. Би ч мөн адил. Надад монгол зон олон монгол соёл үнэхээр их таалагддаг. Би Японд 10 жил сурч ажилласан. Тэнд надад олон монгол найзууд байдаг байсан. Монгол оюутнууд их хичээл зүтгэлтэй, шаргуу зан чанартай байдаг. Манад 4 монгол оюутан суралцдаг. Нэг нь совилгын чиглэлээр мастерт, нэг нь шим тэжээлийн тэнхимд. Хоёр нь гадаад хэлний сургуульд суралцдаг. Тэд маш сайн сурдаг. Мөн зан чанарын хувьд сайн оюутнууд. Тэд манай сургуулийн кампуст амьдардаг. Тиймээс Тайван оюутнууд тэдэнтэй хамт амьдарч монгол соёлоос суралцж байгаа нь үнэхээр сайн хэрэг хэмээн би хувьд үзэж байна. Юу нь ямар чиглэлээр эсэлт авдаг вэ? Та түрүүн ярьлаа л да. Совилгын мөн гадаад хэлний сургуулиудтай гэж. Олон чиглэлээр эсэлт авдаг. Манайх 4 коллежтэй. Хүрээлэн буй орчин, биотехнологи, совилгын, хүмүүнлэг гэсэн 4 коллежтэй. Олон улсын оюутнууд мөн монгол оюутнуудад аль хөтөлбөр нь илүү таалагддаг вэ? Магадгүй англи хэл дээр хөтөлбөрүүд нь байх л да. Магадгүй англи хэлний сургууль гэж хэлэхэд буруудахгүй л болов уу? Тэнд 2 монгол оюутан суралцдаг. Миний хувьд совилгын сургуулаа илүүтэй магтах байна. Маш олон мундаг монгол оюутнууд энэ чиглэлээр Улаанбаатарт сурдаг юм билээ. Тэднийг манай дээр суралцаасаа гэж урьж байна. Олон улсын их баригчийн ангийн хичээл нь англи хэл дээр суурилдаг. Хятад хэлгүй монгол оюутнууд энд ирээд хэлний хүрт суувал боломж бий юу? Монгол оюутнуудад тулгардаг гол асуудал нь хэлний асуудал байдаг л да. Магадгүй энд ирж суралцаасаа өмнө тодорхой хэмжээний хилтэй болоод ирвэл илүү давуу талтай л да. Дэтгэлэг төлбөрийн талаар ярьвал манай сургуульд эхний жилдээ суралцаж байгаа оюутнууд сургалтын төлбөрийн тэтгэлэг авах боломжтой. Харин дараа жилээс тэдний сургалтын дүн амжилтыг харгалзан үзэж тэтгэлгээ үргэлжлүүлэх хэсгэн шийдэгддэг юм а. Сургалтын дүнгийн голч хэд байх хэрэгтэй вэ? 80% эсвэл үүнээс өндөр үү? Тийм ээ, гэхдээ бид өмнө хилцэж байж тухайн оюутнанд тэтгэлэг олох үгүйгээ шийддэг. Монгол оюутнуудад хандаж сургуулаа төлөөлж үг хэлнэ үү? Фүүний их сургуульд тавтай морилно уу? Та манай сургуулийг сонгон суралцвал магадгүй таны хийж буй хамгийн зөв шийдвэр байх болно гэж танд хэлмээр байна. It is a very very good choice. Thank you very much. Совилгын болон их барихын хоёр тэнхмээс гадна эрүүл мэндийн бизнес менежмент, нас жилт судлал, урт хугацааны халамж зэрэг хөтөлбөрүүдтэй. Тус сургууль нь эрүүлийг хамгаалахын өндөр мэдлэгтэй мэрэгжлийн бэлтгэс гадна совилгын хандлага, зан төлбөрийг эзэмшүүлдэгээр их онцлогтой юм а.
Hello, I'm the associate dean of the nursing department. Саминоо би сурхлын сургуулийн оюутан байна. Намайг Чинлин гэдэг. Өнөөдөр би та бүхэндээ өөрийн сургуулийнхаа химийн лабораторийг танилцуулах гэж байна. А энд 3 дугаар курсын оюутнууд манад яг одоо хичээлж байна. Өнөөдөр тэдний дадлаа ажлын өдөр юм. А та бүгдийн харж байгаачлан маш олон орнууд байна. А мөн Македон өвчтөнгүүд байрлуулсан байгааг харж байна. А оюутнууд химил өвчтөн хүмүүсийг асарч мөн сурилж илүү практик дээр хичээлэх боломжийг бид нар олгож байгаа маа. Хвчлэн 3-4 оюутан нэг орн ногддаг. Тэгээд анх энэ чи ирж суралцъя гэсэн шалтгаан маань болохоор нэгдүгээр хятад хэл сурыг, хоёрдугаарт гадаад хэл сургуулиудад суралцъя гэж бодсон. Тэгээд манай сургуулийн давуу тал болохоор манай бүх анги танхимууд маань бүгд бүрэн электрончсан. Манас Монголын их сургуулиудад харьцуулбал би өөрөө мөсөд сурж ирсэн. Тэгээд харьцуулах юм бол сургалтын орчин, анги танхим, тэгээд багш нар, тэгээд хамт сурж байгаа оюутнууд маань ер нь нөхөрсөг. Тэгээд багш нар болохоор оюутнуудтайгаа нэг үрчлэн бүрх тулж харьцдаг. Яг гадаадын бусад жишээ нь Америкийн их сургуулиудын програмтай ер нь адилхан. Одоо бид нэр үзэж байгаа сурах хүчүүд болохоор яг бүгд гадаад бусад Америкийн их сургуулийн ч юм уу үздэг сурах хүчүүдтэй энэ адилхан яг хятад хөвлөрийг нь үздэг орчуулсан. Манай сургуульд болохоор спортын бүхэл төрлөөр хичээлэх боломжтой. Бүх спортын тоног төхөөрөмж, талбай бүх юм бэлэн байдаг. Тэгээд хүссэн үедээ чөлөө цагаар спортер хичээлэх боломжтой. Манай сургууль болохоор Тайваны 2 дахь том хот болох Гавшин хотод байрладаг. Тэгээд Гавшин хот болохоор жуулчид бас их ирдэг. Тэгээд үзэж харах юм бол зөвхөн Гавшин хотоос гадна хоттой ойрхон хажууд зэрэгэлдээ орших бас газрууд нь бас их байгалийн үзэсгэлэн газрууд их олон байдаг. Энэ сургуулийн онцлог гэвэл одоо сувилгын чиглэлээр мэрэгсэн Европт болон одоо дэлхийд танигдсан одоо чанартай програмаар одоо сургадаг ийм онцлогтой сургууль байгаа. Тэгээд Монгол бакалавр зэрэг хамгаалаад энд хуржаар суралцж байгаа нь учир нь илүү одоо мэрэгшүүлэх одоо Монголын сувилгын одоо чиглэлийг одоо илүү сайжруулах бодлоготойгоор энд хурж ирсэн. Манай сургуулийн багш нарын онцлог гэвэл дандаа Америк, Австрал гэсэн дандаа
сулхан мэрэгжлийн тим сургуулийг төгссөн маш чанартай болсон хүмүүс ажилладаг заадаг. Төгөөр тим учраас одоо суралцж байгаа энэ оюутнууд нь бол маш өтөвтэй тим хүүхдүүд байдаг. Хичээл нь болохоор мастер хичээл програм учраас одоо англиэр хичээл нь явагддаг. Бакалавр хичээлийн хувьд болохоор дандаа хятад хэлээр хичээл нь явагддаг. Техник технологийн хувьд маш өндөр хөгжилтэй програм хангамж одоо бүх зүйл нь одоо сайн хангагдсан байдаг. Ном зүйл төр одоо хичээлийн материал нь бол маш сайн одоо чанартай байдаг. Яагаад гэвэл одоо дадлаг хийх одоо тусдаа манекен одоо бүх зүйлүүд надаа хангагдсан байдаг. Тэгэхэд миний хувьд болохоор кавшоны одоо энэ Тайваны хамгийн том одоо эмнэлэг болох Чанган хоспитал дээр одоо дадлаг хийж одоо мэрэгч байгаа. Эмнэлэг дээр дадлаг хийх гэдэг нь болохоор одоо Тайваны бүх одоо систем одоо эмнэлгийн системийг судлан гэсэн үг. Нэгдүгээрт, хоёрдугаарт эмнэлгийн одоо сувилхон одоо үйлчлэхээ ямар байдгийг одоо судалж мэднэ. Одоо өөрө мэрэгшин гэсэн үг. Маш өндөр Монголтой бол харьцуулж бол гэсэн үг. Тийм. Амар маш сайн технологи үйлчлэхээ эмчилгээтэй. Энд бол нэг сувилхон сувилхууг бол маш сайн хөгжүүлсэн байдаг. Өөрийнх нь туршлага дээр аваад үзэхэд би яг нүний хавдрын тасаг дээр гарч исэн. Тэгэхэд бол 16 эмчтэй 54 сувилгачтай гар ажилладаг. Тэгээд сувилхан тэр одоо чиглэлийг маш сайн хөгжүүлсэн. Сувилгач нарыг маш сайн хөгжүүлсэн учраас тэ эмчилгээ яг ямар байх хэвээр яг тэр журмаар л явдаг. Тэгээд энэ хичээлийн програм нь ингэж цаардаг учраас тэр яг л зэрэгэл явдаг гэсэн үг л дээ. Дадлаг, онл зэрэг. Тус сургуульд нь 3 ширхэг эрэгтэй дотор байр, 4 ширхэг эмэгтэй дотор байртай бөгөөд нийтдээ 2880 хүний багтаамжтай юм. Сургуулийн эмч оройн давтлаг хийх зэрэг сурагчийн ая тухтай байдлыг хангасан. Мөн сургууль дотроо асрамж халамжийн төв, супермаркет, хоолны газар, кафе, амттангийн гудамж зэрэгээр багш сурагч нарыг олон сонголтоор хангадаг. Өдөр бүр сургуулийн ариун цэврийг хариуцдаг жижиг баг гарган сургуулийн хүрээндх хог болон багш сурагч нарын хоол ундны ариун цэврийг тогтмол чаддаг. Манай сургууль дотроо том хэмжээний спортын төв, хөл бөмбөгийн талбай, бассейнтэй. Үүний дагуу сагсан бөмбөг, хөл бөмбөг, гар бөмбөг, агаарын теннис, ширээний теннис, зэвсгийн эрдэм, усанд сэлэлт, уран гулгалт зэрэг сургалтыг явуулдаг. Одоо яг энэ сургуулийг төгснөөр сувилхан чиглэлээр төгсөөл дэлхийн одоо стандартад хангагдсан сувилгач болно гэсэн. Тэгээд эхлээд би боловсон хүчний бэлтгэх ёстой гэж бодож ин л та. Тэгээд багш нарыгаа маш сайн бэлтгэж, дараад нь цааш та оюутнууд нь маш сайн бэлтгэж гарна. Тэгээд багш нар сайн бэлтгэдэг юм бол материал одоо тэр үзэх програмыг бас илүү сайн сайжруулж чадна гэж бодож байна. Монгол тал нэг сурснараа яг их хэлээрээ үзэх юм. Тэгээд их орондоо байхын найз нөхдөйгөө хажууд суралцсан. Гэвч энд бол илүү одоо сайн програмаар илүү сайн мэрэгчлэн болж төгснө гэсэн. Энэ сургуулийг төгсөөл тэгэл хаанчлал ажиллах боломжтой л гэсэн. Өргөжлүүлээд би дипломоо бариад Америкт юм уу Австралид очиод сурахч боломжтой. Хүлэн зөвшөөрөгдсөн. Тийм. Бүр зүгээр л одоо яг явах ёстой журмаараа л явсан. Одоо яг сувилагч яг ямар байх хэвээр, эмч яг ямар байх хэвээр, яг бүгдийг л хангаж чадсан. Тэгээ үйлчлэгийг яг сайн бүрэн төгсөл үзүүлж чаддаг. Тэгээ техник технологиг бүрэн сайн хангаж чадсан. Тэгээ даатгалын систем нь маш сайн учраас тэр юм уу бүр үйлчлэгийг бүр илүү бүр тийм төгс төгөлтөр болсон байж чаддаг гэж үздэг. За тийм. Манай Монгол улсад сувилагч нарыг өндөр түвшинд хүлээж авдаггүй одоо ердөөс ойлгохгүй юм шинжлэх ухаан, сувилхан шинжлэх ухааныг ойлгохгүй. Тиймээс одоо сувилхууг ойлгож мэдрэхийг хүсвэл одоо яг мэрэгжлийн стандартын дагуу програмор хичээлийг зааж сурах ёстой. Тэгэхэд ийм боловсон хүчнүүдийг сайн бэлтжих хэрэгтэй гэж л бодож байна. Тэгээд хэрвээ одоо яг дур сонирхолтой сувилагч болохыг хүсэж байгаа дур сонирхолтой хүмүүс бол заавал мэрэгжлийн яг ийм сургуульд сураад хөрөөд үзээрэй. Тэгээд яг сувилагч болж чадна л гэж хэлнэ. Тийм. Бүх одоо мэдлэг боловсролыг эндээс авч чадна л гэж хэлнэ. Үйлчилгээ, спорт, урлаг, авиас, бие даах чадвар зэргийг хөгжүүлэхэд зориулсан 70 гаруй нийгэмлэгтэй. Олон төрлийн нийгмийн үйл ажиллагаа явуулж тогтсон цагт тоглолт үдшилтэг зохион байгуулдаг.
Нийгмийн үйл ажиллагаанд маань маш их сурагчид оролцож амьдралын ухаан, нийгмийн үйлчилгээ боловсрол, эмнэлгийн үйлчилгээ гэх дөрвөн хүрээнд бүгдлүү гамшигт төрцөн аслагдсан арлуудад очиж сургалт үйлчилгээ явуулдаг. Сүүлийн жилүүдэд гадны орноор хүрээгээ дэлж, Филиппин, Тайланд, Малайз улсуудад үйл ажиллагаа явуулж байна. Хэлний сургалтын төв, англи хэлний зохион бичлэгийн төв, асрамж халамжийн өөрөө сурах төв гих зэрэг сурч дадлагжих тусгай орчинг бүрдүүлж өгсөн.